Ding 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 ding. Таад штахын давралт өдрийн төргий. Дөрөвдүгээр сарын 4-ны бүтэн сая өдрийнхөө дугаарыг үзэж штахындаа хүргэхээр манай нэвтрүүлгийн багийнхан манай одоо яг төсөрлөх төрөлдөн дээрээс одоо та бүхэндээ мэдчилж байна. Тэгээд өнөөдөр бол тамирчны гэр бүлд очлоо гэж бодож байна. Дөнгөж сайхан одоо өчтөрхөн одоо хөл хорооны дэглэм бас эргэж жоохон чангатглаа гэхдээ бүр харьцсангүй болс. Хөл хорой бүрэн хорцсонгүй. Тийм болохоор бид нар бас нэвтрүүлгээ цааш нь үргэлжлүүлээд айлтаа хонохгүйгээр одоо зочлох маяг одоо явъя гэсэн бодолтой байна. За тэгээ өнөөдрийн одоо бидний зочлох айл маань бол бүхний гэр бүл хэдүүлээ зочлоно. Тэгээд шинтэй хин гэдэг бүхний тонохоо гэдгийг зочлох бай гэдгийг та бүхэн бас туулдахгүй харах болно. Уулзах хүнтэйгээ цаг тоололцсон. За ингээд хинтэй болцох нь хамтдаа байна. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн орж байна. Сайн орж байна. Сайн орж байна. Аа, за ажил тавруулаа. Ажил тавруул. За нэлээд хүлээч байгаа юу? Аа, гайгүй гайгүй. Уусна. Жаа өөрийнхөө хүлээсээ өөр. Би бас жаа хатраад ирлээ. Зочноосоо бас үлчил өчөө. Тэ манай урлагийг хүлээж аваад одоо зочлох боломжтой юу гэдэг зөвшөөрлийг одоо бас зочлоосаа аль бишээр хүсье. Яа болов яах вэ? Тэ уцуултай юм гэхдээ тохирчихсон. Манай чамрыг зөвшөөрлөө. Зочлохыг зөвшөөрье. Баярлалаа. Өнөөдөр юу та бүрэн чөлөөтэй юу? Өөрөн чөлөөтэй чөлөөтэй. Намартай одоо тэ өглөө сайхан нэг заахан жоохон агаар магаар талхаж жоохон тасгал хөдлөв үү хийлээ. Аа. Энэ цагаан цавтай. Дагаад ийшээ сууж. Заа тэгээд л заа. Жаат. Заваа нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. За бүтэн сайны өглөө ерөнхийдөө бол төрлийн төрөлдөн дээр ирэх юм бол энэ хавар бол хөл хөдөлгөөн бол одоо нэг уран цаг ирдсэн болохоор бол янзын их гой божигдсан байна. Тэгээд арахгүй нөгөө фитнес заалууд хаалттай хөл хорооны дэглэм бас буураагүй байгаа. А саяхан бас өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлийг бас баг зэрэг чангатгаад тавьчихсан учраас бие тамир спорттой одоо хичээлдэг бол эрүүл мэндэд анхаардаг нийслэлчүүдийн мань хувьд бол ганц ирдэг цэг бол одоо яг энэ төрлийн төрөлн болж таарад ах шиг байна. За өнөөдөр би гол зүртэйгээ одоо яг уулзчаа сууж байна. Өсөнгөсөн хүмүүс бол сайн мэднэ. Одоо манай Говьлтай аймгийн Чандмун сумын харьяат Монгол улсын начин Балганы Хишигбаатар гэж одоо Начинтайгаа өнөөдөр энэ чинь уулзахар би товлсон юм байнамаа. За, хаварч сайхан уу? Сайхан байна, сайхан хаварцаж байна. Ажил тавлаг сайхан уу? Ажил тавлаг сайхан. За, сонь сайхан юу байна? Бэлтгэл сургуульд яаж байна? Сүүлийн үеийн сонь хачин дуулгаач өөрийнхөө усны сайхан танилцуулаач манай үзэгчдэд. За, намайг Говьлтай аймгийн Чандмун сумын харьяат Балганы Хишигбаатар гэж уулзсан суртын юм байна. За, сонь сайхан одоо сүүлийн үед бол их байгаа шүү дээ. Одоо Монгол орон дээр ч одоо ковидос болоод одоо. За, сүүлийн үеийн одоо ковид нөхцөл байдлаас болоод бас цаг хүндрээд энэ тамирчид заал юу хаалттай учраас энэ хавар болохоор энэ эсрэг төрөлд бол ерөнхийдөө бэлтгэл сургуультай энэ хавар базааж байна. Энэ хавар базааж байна. Ерөнхийдөө өөр өөр зүйл нөгөө тэгээ хоогийнхаа бэлтгэлийг л одоо базааж байна шүү дээ. Тий. Өглөө өөр гар сайхан агаар салхинд алхаж байна. Гүүж хараж байна. Энд чинь бас энэ эсрэг төрөлд бас ерөнхийдөө бас тамирчид зориулсан бол нэлээ цогц эмөд их байгаа шүү дээ. Төрөө хүмүүс тэн тэн зэн зэн маяг хийгээд. Тэгжэл ер нь хоёун бэлтгэлтэй базааж шүү дээ. За манай хэшгээ начингийн хувьд бол одоо дивж хаан харьяалагдчих байна. Одоо аль байгууллага аль компани бүс компани нэр дээрээс бас барилдчихвэн. Тэр тухайгаа үйл бол яриага жоохон. А би хилч спорт төрөний тамирч. Тэгээд 2008 улсаас салбар спорт төрөний үнсөөхөнд тамирч. Бүгдөө ч тийм байх юм байл шүү дээ. А зарим нь бол оо би ч нэг баг магтаа ингэдэг байж байгаа. Ер нь би ирэхгүй байж байгаа. Тэгэл хожим нуул барилддаг болсон шүү дээ. Тэгэл зарим нь бол их сөөр багасаа байдаг. Би ч хөдөөний хүүхд учраас нөгөө багасаа бүхэд дуртай. Бэс учраас ер нь багасаа барилдсан. 8 дугаар ангиас 6 7 гэл ер нь хүүхд байх. Хөдөөний хүүхд учраас байгаа сонирхож байгаа юм. Бүх мор тэгэл тэгээс болиол молооч гэдэг юм үү тийм л юм сонирхож байгаа. Тэгээд ерөнхийдөө сургуулийн хүүхд байхасаа сумын сургуулийн авраг шалгуур байрлалтаа морилдаа ингээл тэрнээсээ хөсөлөөл тэгээд бүх болох сонирхолтой. Тийм хүүхд байсан бол яаж вэ? Хөдөөний бүр малдсан хэлийг хүүхд. Зүг зүг зүг. Аа ээжийнхээ талаас ер нь бүхий удамтай юу? Аа байлгүй яг манай ээж манай наг зах аймгийн хурц орсон намжин байж хүлээс. Тий. Манай аа бас чамгүй бас байг уурилчдаг сумын цолгүй тийм. Аа. Амбайсаа бас тий.
гой алтай тал руу чи ер нь бүхчүүд хэр үйдэл бэ? Юу манай гой алтай бүх сайт шүү. Аврагтай Бацур авраг байна. Бацур авраг байна тийм ээ. Тэгээ сүүлд одоо Ганбаах байна. Гард Ганбаатар, Батэрдэн гард Соронзон Булзаан. Эртний одоо бүр одоо Эртний одоо ихтэй. 8 зам. Төрөв зам. Бэрэндэй зам. Амар төвшин зам гэдэг. Маш ч ерөнхийдөө. Төрөлөө дэвэл зөндөө. Дээр үе бас бүгчүүд хизэний бүх сайтаа манай аймагт. За ер нь хаанаас бүх болсон байгаад тэгэхээр за би тэр аймгийн тэр сумаа гэхэл ингээд дандаа юм одоо хөдөөний хүүхдүүд маань их бүх болгон төлхөө байгаад тах. Энэ ер нь юундаа үт юм бэл? Ер нь одоо бүхний спорт гэдэг ч одоо ер нь бас шинжлэх ухааны талаас яг арай нэг хөдөө өссөн нь бас нэг арай нэг бие биелдрийн хөгжил нь арай илүү байдаг юм уу те? Бас адуу малтай хонь урхтай ноцтолцсон хүмүүс шиг гар хөлн чанга. Бас тэр талаа бас хамааг өдөлхөө аюу яагаад тах. Байх шиг байна. Тэр илүү хөгжлөө байгаа учраас бүх сонирхол илүү байх шиг байна. Яг ерөнхийдөө хотын хөгжлүүд одоо сүүлийн хотос одоо хотос хотын онгон хөгжлүүд болж байгаа. Бахархалтай тий болж байгаа болж байна тий. Гэхдээ ер нь их спортоор төлхөө сонирхоод байх шиг байна. Тэгж байх шиг байна тий. Одоо одоо самбо гэдэг юм, тиймэрхүү юмнууд руу нэлээд сонирхоод байна. Яг үндэсний бүхөр бол бас за тэр дундасаа тэгээд үндэсний бүх сонирхолтой хөгжлүүд байгаа л байна. Бага байж болох юм тий. Тэгээд яг Yurun olduğu sayı odama ana harın tabar soğuk listeler hemen ortasıyla gidip odamsa amcılar sahip çıktıysın. Çok dikkat ediyorum ben birtani çoğum ağaçla dostsun. Ana giren şovu partak şu mahkeme unsun bir kıyas patlattı hamtrad sahip hissi. Ata tam otku olsa mangoz olsun. Maçın tahtın odi ha. Ata tergin birtani bas çoğum ağaçla sanatçılar da ospeçer. Тэгээд би бас одоо ойртой ер нь би чи бас их спортын талын хүмүүс рүү сүлийн үүдэг цөөхөн олсон байна. Ер нь баг хоноогүй шахав. Тэгээд заа нэг бүхий тоныо бас чи одоо Монголын үндэсний их өв соёлыг тээж яваа, түгэж яваа. Энийг хойч үедээ өвлүүлж их үүрэгтэй. Эдэр чи хариуцлагатай хүмүүс юм байна. Тэгэхээр энэ талаар бас олон нийтэд бас нэлээ хүргэе. Спортоо бас дэмжие. Монгол бүх Монгол сур, Монгол морь гэдэг бол одоо монголчуудын маань Одоо хамгийн одоо үнэт зүйлсүүдийн нэг шүү дээ. Тийм учраас би бол одоо энэ талаараа бас айлууд нэлээд хорог сонирхол одоо сүлийн төрөгд байгаа. Сайн энэ төр хямр төслийн бүх албад хамтар зохион байгуулсан харцуудын тойргийн барилдаан тэрсэн reality show маягийн гоё сайхан боллоо шүү дээ. Ковид үеэр бас энэ үзэх арга одоо бүгчүүдийнхээ барилдааныг үзэх хүмүүс их маш олон байсан учраас тэр бол бас төлхөө сайхан ард түмэнд хүрсэн сайхан нөтрөл боллоо шүү дээ. Тэглээ. Одоо бас өргөжлөөд энэ начин цолтны тийм болол одоо бас орд сонирхол их байгаа шүү. Хотод ер нь шилжиж орж ирээд хэдэн жил болж байна. Анх одоо хаан очиж хотод суурьшиж одоо энэ хотод төгссөн сургууль соёл тухай хэлж байгаа. Дэлгэвэл. Тийм би чинь 2004 онд 8 жил төгсөөд тэгээ нааша. Ер нь тэгэл бүх болох сонирхолтой хот руу орж ирсэн. Тэгээд 10 жилийн 48 дуус сургууль сансард үлээ. Би манай ахыг сансард үлдгэсэн. Аа зүг. Сансар түнэл яаж утал. Би ахыг хөдөөс ирэл. Ерөөсөө хөдөөс ирэхдэ бүх болно гэж ирсэн. Аа. Учаас гэчээдээ нэг сонирхгүй. Барилтгаа бодоод байна. Тэгээд ерөөс барилтнаар бодоод яаж барилтгаа бас яахгүй нэг отод ирээд анх удаа ингэж ирж байгаа газар мэдэхгүй бодоод яах вчраа болохгүй. Тэгэл нэг өдөр гантлуу начинд таарад. Аа говьтой цөөлө гантлуу. Тэр нэг үе хэл та. Тэгсэн чинь энэ манай говьтой хантааш бүхэн дэвжээ гэж байдیں۔ Эхлүүрийн артлын фотболд бэлгэл хийдэж штэ. Чи очиж бэлтгэл тийш очиж бэлтгэл хийж агаар гэлэхгүй юу? Тэгэл гिचэлд өглөө гिचэлд явлаа гэж гарна. Зөвхөн өөрөө л гэрээсэ гарч байгаа ма. Оо трийг бүр нууцсан. Нууц ахахасаа. Ээцсэн. Тэгэл нэг 11 нэг 12 мөргөд тарж байгаа штэ. Өглөөний 8 9 цагт ордог байл өгчэл чи. 11 8 цагт ордог. Би 12 гэл тарж шв. 6 цаг хичээлээ. Яг тэр үеэр л би гэрлүүг ороод аа хичээлдээ яваад ирлээ. Хичээл яваад ирлээ. Цүнхээ хайчаал. Би хаал идэж чаал. Бэлгэн цаг өөрөөр гараа авчихт. Аа одоо бусаар хичээлдээ явлаа. Хичээлдээ явлаа гэл. Ааха. Тэгэл нэг сар явлаа. За. Тэгэхээр ч нэг хичээл сургуульд очихгүй бол ар гэрлэн уцтнаа. Аа ойлгомжтой. Нэг өдөр ахал дуудаж байна. Тий. За нэг хүн юм чи хичээлдээ саваа сар болж байна гэж. Багч ярьсан. Багцсан. Тэгвэл би үнэн хэллээ. Гэхдээ би одоо манай хамгийн том банзар гэж том утад орон жил болсон. Тэр яхын дээр ээж жаамж. Гэхдээ би одоо сургууль суумаар. Би зөвхөн болох гэж хэлжлээ.
Тэгсэн чинь за одоо дүүгээ одоо нэгэнтэй өнгөрсөн. Одоо дүүл чи бэлтгэлээ. Тэгэл ерөөсө бүхрүү эргэлж босолтгүй аа. Ороод. Тэгэл тэр цагаас хойш тэгэл тэрээс хойш ерөөсө барилдсан шүү дээ. Монгол улсын начин цолонд ч хэдэн оны наадмаар тэнгиж бөхөр давж хурж ива. Би 2017 онд нутгийнхаа багш Ганбатар гар дээр тав тавч начин цол хурцсан. Одоо ер нь яг танай үеийнхнээс ч одоо яг одоо хамгийн дээд цолтой барилдж байгаа юм байна. Манай үеийнхээс одоо Батэрдэн гар тэ. Сайхан сайхан барилдж байгаа залуучууд байна шүү. Одоо ер нь тэгээд энэ 90-ийн оны залуучууд нэлийн бүр хүч төрөө гараад иржээ тий. Одоо яалт ч гэвэл цаг үе нь ийм болж байгаа юм зүгээр залуу үе одоо яалт ч гарч ирж шүү. Арахгүй юм байна. Арахгүй юм байна тийм ээ. За үед одоо манайха хөдөлгөө. Би гэрээсээ доо хилцсэн байгаа. За тийг энэ бүгд төглөө ирээд өглөө гүйтлээ. Уу бэлдээд өнгөлтэй бүгд хийгээ болцоо. Оо за. Шууд хөдөлгөө хотроод ирлээ. Уучлаарай. Агаа гагаа зүгээр. Уу агаар сайхантай байхад бас. Таны одоо хотроосаа яарад явцсан бол энэ хавш өөр олон таа гэж бодож байна. За битүүр ямар ч байсан ишгэн ачгийнхаа одоо гэртэнд хэрлээ. Гэрийнхэн дээр нь хэлсэн байна. Аа хэлсэн байна. Хэлсэн байна. Юу гэж байна гайгүй. Гайгүй. Болсон. Болсон. За гад үл. За. За. За сайн байна уу? За сайн. За ингээд мэдчихэж байна. За. За. Сайхан хаварч байна уу? Сайхан уурцсан. Сайхан сайхан. За амралтын өдөр юм бид. А тий танай хүнтэй уулзаад өнөөдөр бас нөгөө нэвтрүүлэг манаас нөгөө сүүлийн үед бас 20 цагийн дилемаас шалтгаалаад айлуудаа зочлоод яваад байгаа. Тэгээд ямар ч байсан ихшээ нацтай хэлсэн чинь за болноо би гэр бүлийнхээ хүнтэй бас ярьсан. Одоо зөвшөөрсөн болохгүй юм байхгүй гэсэн. Зөвшөөрсөн явдал маш их баярлаа. Зүгээр зүгээр. Хүүхдүүд хаашаа? Хүүхдүүд амралтын өдрөөр хөдөөж гэртээ хужирлал л явцсан. Манай ахих хэрэгцсэн. Аа за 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 тэгээд та хойлхнаа. Хойлхно. Хойлхно усаад болцсон үгүй юу? Тэглээ штэ. За баярлалаа гарч ирсэн. Орж байгаа духтаа ярилцсан хойлоо. За. Яфта шоу баяртай. Ой, ярив. Golden Gobi. За маань нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Аа манай багийнхаа Эшигбаатар Начингийнхаа одоо гэрт нь ороод ирлээ. Энэ хавьд чи миний санаж байгаа нөгөө засвал Мөнхбаатар гавьтай шүү дээ. Уртын дуучин. Тэдний танах энэ тэн тал руу байдсан шүү. Тэг. Энэ хавьд чи бас нэлээд дайлар хонжисон. Манай энэ сарал автанд бүхчүүд өвдөл бас их байдсан шүү. Манай энэ бодчдлын байна. Мөнхө давны байна. Оо чинь зацсан арцсан авсан энэ нь явчих нэг бөхчүүд. Бөхчүүд ихтэй. Батуур явсан арцсан. Оо чи. Тэр бөхчүүд бас их байдаг шүү дээ. Манайх нь бас үнэн аадны дөрөв. Аа шүү дээ. Би маск авчих уу? Ер нь бол юу яаж байгаа нэг 20 цагийнхаа шинжилгээгээ бол өгчсөн сөрөг байгаа. Тэгээ вакциныхаа эхнийхээ хилэгцсэн. Чи. Би бас хилэгцсэн. Хилэгцсэн уу? Хоёр дахь хоол хилгийг байгаа юу те? Хоёр дахь нөгөө Аштагдсан. AstraZeneca гэдэг нь вакцины хэлсэн чинь. Аа тэр нь тэр чинь нөгөө юу ятсан? 28 хоног өссөн чинь 50 гээд орулсан байл шүү дээ. 5 сарын 5-нд 2 дугаар том. Аара болоогүй байна да. За тийм болохоор санаа зовохгүй шүү үзэгчтэй. Яарчсан вакцинтай хамрагдчихсан сөрөг байгаа хүмүүс аа уулзч очирч байна. А тэгвэл энийг өрч мос тэгвэл бөхтөн байна танай отхон. Нөө манайх ч үгүй. Тэ? Мундаг юм байна. Энд юу нэг ороод хэр удаж байна. Энд ч одоо нэг хэдэн удаа шилтэнд орсон отох юм байна. 18 онд орсон юм аа. 18 оны 10 хэдэн 12 сард орсон. Манай тэргүү Батэрдэн тэргүү, Алтай сайшин Батэрдэн тэргүү манай хантаж авчихсан тэргүү байсан. Аа. Намайг начин цолоо авлаа. Энэ хоёр руу байгаа шагнасан. Оо. Тэргүүнд нэг баярлж явдсан шүү дээ. Миний одоо оо ямар 10 хэдэн жилийн хөдөлмөрийг одоо өндөрөөр үнэлж чинь сайхан. Тийм шүү дээ. Сайхан орон сууцаар шагнасан. Тэгээд тэрийн сайхан ингээд үүдэн дотор чинь сайхан амтэрч байна да. За за.
Хантаашир дэвчээний хүн төр нь одоо хичнээн бүхтэй одоо дэвчээний тэргүүн Батэртэн хөвөрөө байгаа юу? Ерөнхийдөө одоо хичнээн багш тасгалж болох хичнээн тамирчтайгаар одоо өрнөөс ажиллагаа явуулж байна. Манай тэргүүн шинээр солигдсон Батэртэн тэргүүн ажиллаа харва ууж аврах. Манай ууч намар ажиллаа аваад тэргүүн шинэ тэргүүнээр томлоо. Харва ууж бямд орж аврах юм байна. За за за. Шинэ тэргүүнтэй болсон. Манай дэвчээч ер нь бүгчүүд олонтой шүү дээ. За. Наад мэлдэд гарахад нь далаад Сум аймгийн цолтой, Ус аймгийн цолтой далаад ухаараа шүү. Олон том дэвчээч шүү дээ. Ууган дэвчээч шүү дээ. Манай Говстай аймгийн Усын цолтой бүгчүүд өөр 30 хэдэн бүх байна. 15 жил яа 15 жил яа. Зарууч хийсэн тэнд саа. Тэгэхээр манайх ч ууган дэвчээч шүү дээ. Одоо хоцчтаас хишээ начингийнхаа гэр доторх ус сонирхолтой ойгоо зүйлсүүд байна. Би бас орж ирэх юм. Хүчтэй тийм болчихсон шүү дээ. Орж ирэл ингээд тан сарал. Ог тэр юу энэ юу гэх юм гэж. А дэвчээ ерөнхийдөө тэгвэл нэлээд том дэвчээ юм байна. Одоо тэгээд хүүхдүүд бүхчүүд маань залуучууд маань одоо наадмын бэлтгэлдээ гарах уулаа болов. 6 сард бүлээ гарах бах. Энэ жил бол наадам болохын хувьд бол усах бахаа гэсэн л одоо яриа таамаг явж байгаа шиг шүү дээ. Тэгэхээр ер нь наад бүлтэн 6 сарын 10-д гараа гарна. Энэ жил дээр 100 жилийн яа болонтой бол тэгшээ. Тэгшээ бодоод дээр 100 жил одоо энэ чухал том аа болох шүү дээ. Тэгэхээр одоо энэ монголчуудын одоо түүхэн том аа болж шүү дээ. Энэ болж байгаа шүү дээ. Тэгээ манай дээрч одоо ус сүлд одоо том том ажлууд хийж байна. За. Дараагийн үеийн гаргаж ирэх зорилготой тийм спорт комплекс шинэ тэргуун маань бас ажлыг хэрэгтэй санд цохон багч болж байна. Аа тэгвэл одоо тэгээд гаралтай төвдөр одоо тийм спорт комплекстэй болж байгаа юм байна. Бүх төр бүх спортын мэрэгжлийн багш нараар тасгалж уулзах тийм том шинэ байр савтай. Шинэ байр савтай тийм одоо тийм чухал юм хийж байгаа. Холбоонууд маань ер нь бүхчүүд маань бол нэг ийм юм байна. Одоо яг сүүлийн үед бас нийгэмдээ их юм сайн сайхан зүйлийг өөр аль хэвээр тийм бас зөв үл хөдлөл бай олон сайхан зүйлсийг санаачлаа гэсэн ийм одоо урай гар бүхчүүд манаас нэлээдгүй ажиллаж байгаа хүмүүс хийдэг юм байна. Өөрөөр хэлбэл тэр болгоом бас олон гэдэг нэг ингээд яриад ийм юм байна шүү дээ. Ани залаад яваад. Тийм шүү дээ. Аа бид нар инглиш шүү, бид инглиш инглиш шүүд яваад байдгүй нэг талаараа яг ингээд нөгөө зөв боловч нөгөө талаараа бас энэ чинь нөгөө олон нийтэд юу хийсэн юм бэ гэж нөгөө нэг юм нэхэгдэх талтай. Тэгээ бүхчүүд ч одоо нөгөө нийгмийн сүлжээнд бас жоохон буруу ташаа ойлголт яваад шүү. Одоо авдаг өгч чаддгүй гэж нэг тийм яриад байна шүү. Яриад байна тий. Тэгээ ер нь бүхчүүд ч нэг авснаа авдаг нь авч байгаа хүмүүс хараад өгдөг өгснөө нөхөн амьтанд гайл өөр тэр болох яриад байхгүй тий. Тий. Тэр ер нь тослол тослол ойрхтой хам тусалж чаддаг тийм заг гүнд үзэх хэрэгжүүд байдаг шүү. Тэгээд ер нь хэд тийм хүн нэрлэхгүй талтай. 7000 гаруй жилийн түүхтэй үндэсний хөв соёлыг тээж байгаа хүмүүс шүү дээ. Тийм болохоор одоо бас дараа хүн байх зүгэл байх гэхтээ бас хийж байгаа сайн зүйлсүүд хүмүүстэй хүргэх нь бас бидний одоо ялангуяа хэвлэгдээлийн салбар бидний үүрэг болж байгаа хөөхгүй. Гэр бүлийнхаа хүнтэй бас хизээ хаан анх танилцсан аль нутг усв гэр бүл болоод танилаад хэдэн жил болж байна тэр тухайн хойлоос танилцуулдаг. Манай гэр бүлийн хүн Говстай аймгийн Чандун сум, ээжийн Чандун манай нутгийн хүн. Аав нь Баян онгорын Баянцгаа. Говстай аймгийн Чандун Баян онгорын Баянцгаа гэж залгаас юм баггүй. Аав нь 50 км-ийн зай. Оо хаяа. Манай эхнэрийн зурслан, манай зурслан хоёр орох. Манай эхнэр манай сумын сургууль бид нэг сургууль, манай Чандун сургууль 5-р төгссөн баха тий. Тэгсэн. Тэр үед гоо манай дээдлээ. Аа. Манай хтаа аймгийн гэнэс. Аа, зэ зэ зэ. Тэгээ ойлт энэ асан цагаасаа нагасаа нэг нэг юм битэн. Тэгээ отод орж ирээд. Ойлт отод орж ирээд тэгэл танилцаал. Аа. Тэг бид ч одоо 2 4 5 6 6 оноос баг гэрт орцсон. Нэг гэрт ороод өвлөж ирлээ. Тэгээ 7 хоног анхны үг гараад том охин мөн гараад. Аа. Нуу алтанхаан дайрлагын жүрт. Тэгээд том охинтой охиноо үлгэдэж аваад. За за за. Тэгээд одоо манайх чинь 3 сайхан охинтой нэг банд тий. Манай ишгэнээс чи ер нь яг эсэнг ихэс хэдүүлэм бэ? Би 11 үлээ. Хөөх. Сайн өнөр. Би өстө өнөр юм байна. Ажи 10 дахь хөөх чинь. Тий. Манай доор үү. Тий доор нэг үү. 7 их тий. Аа яа. 4 юм хэвчтэй. Ослаа. Сайн. Тэр ер нь дэгсэн.
Оо үстэй. Дараалал дараалал дараалал. Дараалал дараалал. Ямар гоё. Одоо тэгээд ер нь ахтай өндөр нь ихэнх нь хот хүрээд байна уу? Нутгийн уснаа бол байна. Ихэнх нь хотод байна. Ихэнх нь. Тэгээд нутгтаа одоо хамгийн том ихч мэн байна. Аа. Тэгээд хоёр ах ба нэг дүү байна. Дөрөв хөдөө байна. За за за. Одоо өдрийг багахад ирээ идэ ам монд ч юм бол тэгэл одоо карт мараа тэрнээс өмнөх үед тэгэл ингээд одоо 10 идэ өвт мөхтөл болохоос эсвэл хамт тэ. Хөдөө амьдрал бас отыг бодвол арай бас нэг юутай байсан юм болоо. Гэхдээ тэр одоо нам би одоо мэдэн жоон том болох нь болцсон байсан. Тэр 90 идэ өнд юм хааш. Гурал олдтгүй л байсан шүү дээ. Гурлгүй тэгэл нэг шуудаа дээр шуудаа гурч нь шуудаа тэ. Шуудаага сэгсрэл тэгэл гурал гаргаал гүцүүдэг олцсон үйддэг. Тэгэхээр хөдөөгийн чинь малтай учраас гурлгүй гэсэн маха идэдэг. Маха яран идэдэг тийм ээ. Тэгээд гурлгүй гурл нь жоохон халдуумаа шанаг гурл дээ. Гурл будаа болтой ховор юм. Ховор байсан. Хөдөө хатаа ер нь гэр бүлийн авч явж их хайлах байх шээ чинь гэвэл. Тэгээд ер нь наадмын дараа тэгэл явах бушуул явах юм. Явах гэж. Зургаал явах юм. Гараал явчих. Манайх чинь сүүлийн нэг 2-3 жил бас гантай жоохон 100 олигтой болж өгөхгүй байсаар байгаа. Нөнгөрдөг зун чинь манай сумч ерөөс маань манай говьтой зүүн төлөс сумуудны тэр чигээрээ зууд ган болсон. Ээ зэг. Энэ зүйл ер нь хүнд байгаа шүү дээ. Тийм. Ихэнхээ малчд маань хоторд явцсан. Хоош гоо аймагаас хоош баруун талынхаа сумууд руу хоторд явцсан. Тэр үндсэн хүмүүс нь малаан зайлуу зархын зараа. Тэр зөвхөн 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 малтай. Тэр тэжээ мөглөл чанга гарчилж. Тийм. Манай төв чинь сойч оо малчд нь яг малдаа үсээ аваад өсөөгөөд байж бол ер нь байгалийн гамшигчуд зэрлэг амьтд нь бас ан амьтд нь амьтд нь бас хэцүү юм байна шүү. Дотраад үгүй юм. Одоо чандуун хайрханд ч одоо манайхын чандуун хайрхан, имэйл цагаан, эрдэн хайрхан гээд дөрвөн хайрхан байгаа шүү. Нэг шиг уг нь янгэр зэрлэг. Тий, янгэр, янгэр юм амар ихтэй шүү. Ихтэй юм шүү, тий. Зэрлэг амьтд ч ямар үс тавиад хүн байхгүй. Тий шүү. Энд л манай Улаанбаатар утга нутгийн залуучуудын зөвлөж байт энэ говьсын чанарыг. Залуучуудын зөвлөлт тийм ханд байын заглаад тгийн гэсэн сэтгэлдээ хүмүүсээс мөнгө төгрөг цуглуулад зэрлэг амьтдыг энэ жил юу яасан. Аа бас тедэр өөс төжил ингэж хайж өгдөг тийм тавьж өг. Тэр фэйсбүүкээр явуулсан тэр мага мөндөө. Бараг мөн баха. Бараг мөн дөө нөгөө зэр юунууд гэл үрсэн машин дээр машин дээр туулж цуглуулж хасгаал тий. Тэр энэ жил тийм ажил хийсэн шүү дээ. Тэр сахан өөрийн хаан дөрөв хайрхныхон тэр янгэр юм аа өөстэй ч гэсэн. Сая би цагаан сарын дараа очиод сайхан л байл. 300-аар янгэр хөвчлээ хайрханд. Сүрлээл. Алтан нутгийнхан ч одоо тэгээд идэг гэсэн. Өндөр өндөр уулынхаа хориг баг тооноороо мал хараа байж идэг байдаг гэх тээ. Манай чинь баг тийм шүү. Манай чанд огцсон уултай юу? Уултай. Тэр хараараа гэсэн. Хичнээн хайрхан байхын гэ манай тэр зун зусдаг газар учраас ер нь л баг тооноороо ангаар хараа шүү. Амар өндөр шүү. Манай би яг манайх ч одоо би яг энэ хайрхны одоо энэ зураг байгаа дээр манай зурсан байхгүй энэ. Аа зөв зөв. Бид нар манайх бол яг гов төсцсөн. Манай аавын ахмах одоо ах нар наах авга нар нөхөр тэр өндөр уулан төсцсөн. Тэгээ хайр бид нар ч нөө тэтгэл хайр гэсэд морьтой явна. Өндөр уулаа нөө манай үеийн залуучууд нөө бидрийг аваад манайхны морин хүртэл явж чадахгүй шүү тэрэнд чинь. Аа тийм л тээ тэр тийм. Гайхаа өксөктөө бол яваад байна. Уруулахаа нөө морьж ингээд хөл алдах зүрх нь ингээд гөхмөхөн чичрээд байдаг шүү дээ. Явж үзээг болохоор манайх нуу дандаа ийм тал газар байсаар сурцсан. Тэр нь өндөр уул дээр зүр явж байгаа. Өндөр уул дээр зүр хар ордоор явж байгаа. Мордор нүртэл. Манай чи гүтгэсээр байгаа л доош хаан буунаас тэ. Тэгэхээр л нэг уул усныхаа зарцлалгаанд яг хүм маш бүгд ингээд яг зогцсон байдаг байх л дээ. Тийм ээ. Сайхан утга гэсэн ер нь миний 21 аймагаас хамгийн очиж яг үзэж танилцаж амжиаггүй бараг л ганц үлдчихэд байгаа юм. Бая үзг рүү очсон ихтэй бүр яг ангиж бас айхтар явж үзээгөө. Говгалтайг бас би ерөөсөө ингэж ерөөсөө явж үзээгөө. Манайх ч бас яан дэш амдэрлүү. Гоё гисэн. Тэ. Үнэхээр гоё гисэн. За хоёлаа хоол болохыг хүлээж явах зуура. Гоё энэ хайр байгаа юмудаа үзчихтээ бас сайхан танилцуулаад явъя тэхүү. За тэгш. За яг үүдээр ороод ирэнгуут яг энэ чанх яг өдөр сагараад энэ айгүй их гоё юм билч тийм яг энэ оо сур бууйл чөдөр ногт хусуур гэдэг юм уу байх шиг юм тийм ерөнхийдөө бас мас морь бол бас уйдгүй зүгээр зүгээр за айлт байх хэрэгтэй гэсэн бэлэгдлэр байлгахдаг юм их үзүүлсэг за ер морь морь дууртай биш нэг морь чон
хүний хөдөө хөдөө өссөн учраас одоо малд их дуртай учраас. Тэгээд мөр малд их дуртай. Мөр уйна. Манай ах хөдөө мөр уйдтий. За. Би бас ганц нэг хурдан мөртэй. За. Тэр бас хүмээр бас мөрөнд дуртай учраас. Аха. Зөөрөж бас ату малтай орх өссөн. Бид утгаараа ч юм уу те. Тэр бас Монгол ахгүй айл болгонд байх хэвээр. Мм. Сайхан зүйл сур үйлдэл гэдэгч одоо бас тийм ээ. Өндөр хүртэл сайхан шүү дээ. Яг үнэ. Энэ тамг зүгээр танаа яг юуны тамг уу эсвэл бол тийм энэ манай өвөг дээдс ийм тамгатай байсан гэсэн. Манай аав бол ходоодн тамг гэж байсан. Манай дээд өвөг ийм саран дэвсгэртэй. Саран дэвсгэртэй чандман тамг гэж одоо би тэ байсан гинлээ. Тэгээ би энэ их сая хийлгэсэн. А энэ дээр нь юу гэж байгаа бэ? Хурдан морины босоо цагаан хэмэр юу гэх вэ? Босоо цагаан хэмэр юу болох вэ гэж тийм ээ. Атооны бацаа. Атооны бацаа цаг юм уу гэсэн. Эвэх болтгоо. Урдан морилж чиш бас. Чиглүүлээд явчихсан. Атооны бацаа цаг юм уу болтгоо гэж. Тийм байна. Энэ бол зүгээр яхаа өөртөө шинээр хийлгэж авсан. Тийм энийг шинээр хийлгэж авсан. Тийм ээ. Энэ ташуур ямар модон ташуур вэ? Энэ судааны ташуур юу вэ? Хүрэн цаанд юу вэ? Тийм л. Энэ бүр судаанаас ирсэн. Судаанаас ирсэн тийм мод гэсэн шүү дээ. Сильвер тийм мод. Ваах трит байна бол ч тий. Хүүхдүүд одоо ялангуяа танаа нэг хүү бол одоо энэ морины хэрэгслийг бол бүгдийг нэрлэнэ үү? Оо бүгдийг нэрлэв. Яач аа. За энэ бол тэр. Энэ одоо хотонгийн өшөө. Гэт одоо хурдан морины одоо хурдан морч одоо хотонгийн өшөөгөр хотонгийн өшөө ийм хосуур. За. Хосуур бол хямран сэрэгдэг гэсэн. Оо морины одоо ганц хүсдэг юм чинь одоо хотонгийн өшөөгөр хөлсө усуулж үздэгсэн гэж хүсдэг гинэ гэдэг нь одоо тийм домтой байдаг дом юм уу одоо юу юм тийм энэ нь одоо хотын шивууны хош хотын шивууны хош тийм энэ манай хөдөө мөр үж авах юм л юм байна би одоо нэг янзлах гэж байна энэ ч янзын хот юм бит юм шүү дээ аа хөөх тийм яг хүсэлнэ байдгийн юм лээ тийм хүсэлнэ байдгийн юм хошугаар нэг хусуулж үзсэн хусуулж үзсэн сан гэж тийм боддгоо гэсэн тийм домог байдаг юм байна тийм энэ богойл одоо би юу яри за Энэ боголыг энэ хадцаар энэ дашууртаа би энэ үйл нэг юунд орлоо. Утас ухаа фэйсбүүк хаа ойжсэн чи. За. Нэг лайв явуулж байна. Хорон мэдлийн суглаан явуулж. Тэгэхээр н орчлоо. За. А тий чи бас нэг такс төлөөд орж байгаа. Такс төлөөд орж байгаа шүү дээ. Тий. Тэгсэн тэр орсон чин хамгийн том шагналд нь энэ биш. Хамгийн том ингээд энэ гурав. Ингээд камера юм биш. Камера энэ гурав. Тэгсэн чи харин энэ нэрийг хочоод. За, за, за. За, цаасаа. Энд энэ цаасаа хөдөөс одоо оруулна. Би ер нь адуунд их дуртай. Адуун мал дэр нэмнэг мэмнэгт би ер нь бас гайгүй. Гайгүй юу те? Сургаж байсан. Бугуйлдэн, сургаан, уургадлан. За, энэ бол гоё юм биш үү? Энэ сайх. Хүмүүс гоё санаа авч энийг бас хийвэл гоё юм байна те. За, энэ тлийн сарматанд бол одоо зодог шуудаг малгай. Одоо бурхан дахлуудаа хийсэн багш. Энэ цол цолн дээр одоо ингэ өөр өөр малгайтай байдаг тийм үү? Тэг л яах вэ? Одоо энэ чи аймгийн цолтой байх үеийн малгай одоо энэ аймгийн цэргийн арц байсан үеийн малгай байна. А энэ бол цэргийн арц. Энэ одоо би цэргийн арц анх цэргийн арц аваад аа. Тэгээ золоо тэмдэг. Амтаа. Тэгээ энэ малгай байна. Тэр бол энэ одоо миний аймгийн арцсан болоод байж хурц болоод тэгээ начин болоод өмөрч болохдоо өмссөн малгай. Энэ бол сүүл дараа одоо яг Монгол улсын начин. Малхаа зодуу шууд үү? Малхаа зодуу. Одоо бүхчүүд ганц дээрлж хөндлөж явах юм чууд. Зодуу шууд малхаа. Малхаа. Тэгээ бурхан суудраа ингээд дээрлэнэ. Шүтлэгний хувьд ер нь манай Ашигбаатар наши хэр шүтлэгтэй байна. За би ер нь бурхан шүтлэг сайтай шүү. Шүтлэг бол хөөсөө их шүтэн. Манай аав ээж мундаг номтой тийм бурхан дэг имээс. Ер нь манай хүн тэр чигээр ер нь бурхан суудраа. Тэгээ тэр уламжлалаа байгаа. Дагаар их шүтнэ. Ер нь сайхан шүтнэ. Манай аа. Аа, тэр зураг уу? Тэр зураг байна. Аа. Манай 76 нас наслаад лотер болсон. Би нэг гоё мөдөлд танах. Энэ манай харамгийн хүүжийн аварга надад өгсөн гарын. За. Яг өөрийнх нь гар усаг тамхтай. Гар усаг тамхтай. Гаалынх нь хийвэд байгаа юм шүү, тэ. Энэ мундаг том гартай ма. Тэвлэх байх уу? Тийм байх шүү, тэ. Бараг нэг үйд. Гэтэ их жижиг харагдаад байдаг шүү дээ. Эсвэл үртэл ийм том байгаа шүү. Харгуун хүн шиг аврагал их гоёо, гоё урангалтай, их гоё хүн тий. Энэ дээр одоо яг одоо Говь Алтай аймгийн одоо яг улсын цолтой бүхчүүдийн зураг багш хүн тий.
Тий, одоо энэ дээр үес одоо үди хүртэл тэр цаал авсан манай гавалт. 17 хүртэл би 17 нас чинь болсон. Тэр хамгийн сүүл таны зургаар дуусчихсан тийм. Хамгийн эхэлж байгаа нь одоо тэр Батсүр аварга байна. Батсүр аваргаас эхэлж байгаа ч үгүй тийм. Тэгээ Ганбах, Ганбаатар, Батэр. Тэр лээ заа. За гих мэтчлээ ингээд одоо. Тэр нас чинь бол маш их юм чинь. Одоо тэ сайхан цол авчихаар хамгийн авсан гол манад их олон байна. Олон байна. Одоо ярьдж байгаа хүмүүс бол зөндөө байна уу? Байна уу? Таамагт тол бол явж байгаа үст тийм. Хамгийн хасангууд ер нь бас хамгийн их ийггүй үе тийм. Яавал яацгаар айхгүй. Яг зөрөгтэй хийн тийм. Сүүлийн үед бүх хөвчөөс одоо ер нь энэ тэнцэл үздэг болсон шүү. Сумын зам нутгад одоо аврагтайгаа ажиллах барилж байгаа шүү. Тэгэхээр одоо бас бүхний хөвчөл бол сайхан болчихсон. Сайхан болчихно аа гэж тийм. Энэ нэг сайхан хатгамал бурхан байна даа. Аа баян намсраа бурхан. Баян намсраа бурхан. Манай эхнэрийн том ихч нь. Өөрийн гараар ойж биелгэлсэн байна. Манай чанар нь хайрхан гэж. Одоо яг хөө манай яг нутгийч аа. Чандруу сумын одоо ухаан шүтдэг юм. Том хайрхан байна. Тэгээ одоо энэ зургаар бол манай энд байгаа айл манай аавын гэр гэж. Аа одоо яг одоо энэ бол яг танаа цуслан юм уу? Манай цуслан. Одоо би чи яг энэ одоо ингэ мал хантуу мал хань юм аа хариулаад ингээд хайрханыхаа үүрт. Энэ одоо хутаг нуур гэж манай. Харин энэ ийм хайрхан нуур байдаг юм уу те? А энэ нуур яг хайрханаас мөлөө урд байдаг. Аа за. Яг манай энэ хажуу талд яг манай одоо гэр байгаад шүрэнгээд манай юм тогтоол. Яг энэ хайрхан энэ хутаг нуур руу зутгадаг юм. Сан шүрэнгээд юм нуур. Энэ үлдээ энэ том нуур нь яг ингээд зүгээр оруулаад зурцсан. Аа зөв зөв. Энэ зургийг манай ангиж юу? За. Манай сумын Айрдны үлгийн амгалан баатар гэж манай найз. Аа. Энд цагаан ёо шин миний төрсөн өдрөөр юм. Зорж зорж бэлгэлсэн. Зориулж бэл зурсан манай шүү дээ. Зорж бэлгэлсэн. Тэгээ манай. Найз хой зурсан шүү. Ийм сайхан хайхан байна да. Сайхан юм аа. Нэг очиж үзэн бэ. Шиний ямар гоё юм бэ энэ таа шүү дээ. Энэ 17 онд начин болоод сумд очиж наадам хийгээд. За. Сум орон нутгийг хөлөөж аваад. Аа. Тэгээ энэ зургийг надад бэлгэлсэн хивсэг. Саадт нь чанар хайрхан байна. Энэ өстө гоё юм байна. Энэ өстө сайхан гоё зураг. Өстө гоё. Манай гэр бүлийн зураг. Гэр бүлийн зураг байна да. Одоо нөх хүүхдүүд нь байхгүй болохоор зурган дээрээс нь үзэгчдээ бас харуулчих. Манай том охин. Том охин. За тэр хүүхдүүд жанжин болгоод. Ай яа тэр. Нутгтаа очсоо одоо морь. Одоо бат тэр морин дээр л тоочих. Яаж болсон. Сайн сум морь молоо уяа тэгэл. Аж морин ажил өгөөд өсөргөөл. Өсөргөөл явчихна. Явчихна. Тэгээд удаа хахан. Утаа хоёр сайн аа. Одоо энэ ч сургалт орно аа. Улаан гараач. Аа. Энд нэгдүгээр нь зам. Одоо тэгэл. Сургалын хөвгт зөвд чанга ажиллаж байна. Чанга зэрэг зам. Тий. Аа манай байгаад төсөөлт юм. Тийм. Баг бол баг юм биш. Хоёр ой гарна. Хоёр ой гарна. За энд бас үзэгчдэд юм хэмор гэж өчсөн байх шиг байна да. Хэмор л гэж ах шиг байна тий. Тий, тий, тий. Хэмор гэж. Энэ манай Монгол бүх. Монгол бүх юм босоо. Босоо цаа хэмор. Монгол улсын начин. Шиг батар таа гэсэн биш. Энэ нөгөө морины моо гэж одоо зураач байдсан шүү дээ. За. Сүүл үе одоо хурдан морийг бүгдийг сайхан зурж байгаа маа найз. Арангай аймгийн. За. Хаяат тийм залуу зураач, соёлын дөрвөний ажилтан. Аа. Аймгийн алдарт байж. Аа за бас морь байна. Морь үе найз нөгөө очих болох шүүч маа наадам их чимш хөртөлж. Энэ зургийг нэг зурж каллиграф хийх юм зур. Энэ мундаг зураач байгаа маа. Аа мундаг аястай залуу шүү дээ тий. Өөрөө морь уу энэ морь дуулна хөдлөн. Үгүй одоо том том уяач тий морь тий бүгдийг зурж байгаа шүү дээ. Зурна. Аа зур. Сайхан зураг байна. Энэ бол тийм ээ. За ингэ хотхны иргэн тойрон бол ингэ байна да. Зогсоол одоо тий зогсоол сайтай хотхонч гэж ер нь одоо Улаанбаатар хотод таалагдөө. Тийм ээ. Зогсоол дээр хотхон 100 та манайх зогсоолж байгаа муу толчж байгаа. Гэраас хүмүүсийн таагч тий шүү. Аа нөө түрэлжсэн гараш сайхан дуусаад бол сайхан гайгүй сайхан сэлэг болчихно. Бүх ихтэй ийм отхон биш юм чи бол тийм ээ. Сайхан байр байна. Энэ бол бас зай талбай томтой биш үү? Тийм ээ. Энэ ч сайхан том байна шүү дээ. Бүх сайхан том. Зай талбайтай гоё байр байна да. За, гэр танилцуулсан баярлалаа. Энэ дом сүүл юу уншаад байгаа юм бэ та? За, энэ манай аймгийн дуучин Батмин дэх шүү Фомгорын Батмин гэж. За тий тий тий. Тэгээ Батмин дэх юм ч одоо сүүлийн үедүүд юм ном. Хараа дөрүүдэг тавилан гэж ном. Хараа дөрүүдэг тавилан гэе. Богн өгүүлэг мөгүүлэг юм. Гой ном бичдэг болсон байлээ. Би тэр Батмин дэх судалж авсан. Үгүй ээ, сайн гой ном байл.
Чо. Ас ном бол үстэй харна биз. Хаяныг уншина. Цагаан байл шүү дээ манай хэлий. Тэ. Ай я, ойр тарааг бол ном явж шүү. Тэ. Сүлүүд нэг иймэрхүү ном нуттай л зодтолж байгаа маань да. Энэ гойстой гэрэл зураг, эсвэл гой зураг байна. Оо нэрэ. Захирч юм тайлан гай явуулаа гэсэн шүү. Гэг. Түр амсхи. Golden Gobi. Beauty Japan Cosmetics. Төгс үтсэлнтэйгэр эрэлтэн. BJC. Makeup дүгжигч Mist. BJC. За манай Хишиг Баатар Начингийн маань гэр бүлийн хүн. Одоо галтгаа барай жоохон завгүй багш байна. Манай өвчтэй сайхан өөрийгөө танилцуулъя. За намайг Баццаг гэдэг. Баян Онгор аймгийн Баянцхан сумын аа манай Баян Онгор аймгийн Баянцхан сумын аа яг зөв төрсэн. Бүр болон шахаад байгаа. Би одоо бокс шиг болон шахаад байна. Төрсэн сум маань болохоор яг Говьт аймгийн Чандмын сум. Тэгээ яг хойлнгийн яг л төрсэн. Монгол улсын алтарт ихэ. Одоо нэг авсан нэр. Авсан авсан 19 онд авсан. Тийм. Аа за за за. Дөрвөн хүүхэдтэй уран сайхан охин нэг сайхан. Уран охин нэг байна тий. Тий. Одоо ажил төрөл алба хашиж байна уу? Эсвэл яг цэвэр хүүхдүүд дээр анхаарлаа төвлөрүүлсэн байна. Аа одоо ажил хийж байгаа. Аа. Оюутлага компанийн туслан гүйцэтгэгч Жавхлан тухайн инвестмент гэдэг компанид нэгтлэн батгч. Аа тооны хүн байна шүү. Ковид гэдэг ерөнхийдөө яаж энэ алсын цаанаас ажлуудаа явуулж ивүү? Ерөнхийдөө бас зүгээр хэвийн ажил үргэлжлүүлж ивэ. Манайх бол хэвийн үргэлжлүүлж байгаа тий. Хотод нэг офстай. Тэр нь бол хэвийн үргэлжлүүлж байгаа. Би энэ бүгчүүдийг бас ингээд одоо мэддэг ингээд судлаад ингээд ирэнгүүт манай бүгчүүд чи бас яриа жоохон таараа юм. Одоо яаж ингэж одоо ихнэр мэхнэрээ найрж авдгийг хэмээр юм. Тэсэн мөрлөөс аюу сайхан сайхан халамжтай, аюу сайхан сайхан өсвөгчүүдийн гэрээг олж авцсан байх. Бас хайхтар хүмүүс шүү. Харин тийм. Ер нь яг бүгчүүдийн гэргийнхээ хараад хад бүгд л яг хоол унд ус цайтай, айлааш цайтай тийм хүмүүс байдаг шүү дээ. Аюу тусрахаг. Тэр ер нь бүх хүний гэргийн байна гэдэг өөрөө бас зур цаанаа бол нэлээд өндөр хариуцлага байдаг болов уу гэж би дотор боддог юм. Бид нар ч нөгөө дэг чаяг ихтэй, бэлтгэл сургуулалт ихтэй, ёс зүй, хүндлэл гэдэг нэг бүхний ертөнцийн чинь өөрөө нэг юм бидас ертөнцөө хаад нь шүү дээ. Тэр бүхний яг гэргийн байхын хамгийн сайхан нь юу юм даа? Хамгийн сайхан нь гэргий гэдэг юм тийм. Тэгээ ер нь бол ингээд ёсчуудаг маш сайтай тийм. Ахмад уу яг хүндэлдэг маш жуудагтай. Тэгээд маш ихтгэл таах тийм. Нэр нь бүгчүүд бүхний болох гэж тий. Айгуу мундаг шүү дээ. Тэгээд юу гэх юм те. Хамгийн сайхан ямар ч байсан маш сайхан байдаг бүх хүний ихнэр баг. Бүх хүний ихнэр болсондоо тийм айгуу том хөв заяа гэж ойлгодог шүү дээ тий. Бүхний удмын чи бол. Тэгэл ингээл нөхрийнхөө барилдахыг харах ч юм уу тий. Ер нь бүгчүүдийн барилдаа нэг би хантаага сууснаас өршл ер нь бүхний барилдаа нэг шимтэн үздэг болчиход байгаа шүү дээ. Тэгээд ер нь үсэгт үнэхээр гоё догтлсон юм яг л нэг тийм бүлгэлсэн тийм л хүмүүс байдаг шүү дээ. Эхнэрүүд нь наадмынхаа цүлэг ногоонд дэвж гараал явж харцагаатай яах вэ? Гараа хөлс гараал тий. Тий яг ер нь ямарч барилдаанд барилдахт нь л ингээл сандрал юм байдтай байж дээ. Тий яг тий. Заримдаа үзэж чадахгүй телевизээ унтраах ч юм уу тиймэрхүү тохиолдол гардаг. Сандраад уу? Тий айгаал дээр яах вэ? Яах болоо гэл тий. Манай очи аяа түргэн шуурхаа барилддаг болохоор гарч ирээл зүгээр ингээл зүгээр догтлуулаа ичдэг ш. Тий ер нь их шуурхаа барилддаг шүү. Тий айгаа шуурхаа барилддаг. Сурсаах гэж байна. Тэгэл заримдаа орж ирэхээр нөгөө чи арай л яарчлаа штэ. Одоо тэх байсан штэ гэл бараг сүвэлтэй бараг тий зөвлөгч чинь хийдэг. Сайхан юм аа. Таны төрөний хилтгэл гоё юм л да. Бүх хүнтэй суун гэдэг бол их л даадаг. Ям гоё төшиг тулгууртай байна гэдэг л өөрөө бүх хүний хамгийн гоё онцлог юм болов те. Одооний энэ нийгэмд их хилттэй даана, их хилтгэлийг хүний итгэлийг даана гэдэг өөрөө одоо маш үнцэнтэй зүйл болчиход штэ тийм ээ. Сайхан байна. За энэ чи бол төрөөс хойш хоол хийсэн. Яг төрөөс хойш. Орж ирсэн хоол хийгээд танаа. Яна уустараа би хоол хийж ишээл гэж. Дэдэн юм болсон баха харахгүй те. Хоёр ч хоол хийгээд ахшиг штэ энэ чи. А тийм шүү. За би хоолн дээр таньд гоё амттан билгэл хийдэх үү.
Маа нэвтрүүлгийн ивент итгэгч, үндэсний үйлдвэрлэгч, Европ чанараар Монголд одоо гайхалтайсаа хамтдан одоо зогцлоож Монгол төмөндөө одоо хүргэдэг манай Golden Gobi гэдэг шоколадыг ер нь та мэдвгүй. Мэднэ. Аа, ер нь бол идэж л байсан баг, тийм. Идэж байсан тий. За тэгээд манай Golden Gobi-ийнх нь надаар дамжуулаад, манай нэвтрүүлгээр дамжуулаад гарын бэлгээ өгч явуулсан байгаа. За энд бол би өнөөдөр энд чээ танд болоод шүү дээ, тийм. Энд ингэсэн байна. Энэ Trueless гэдэг чихрийн цуглуулга байдаг юм. А энэнийх нь 74% одоо яг цэвэр хар шоколад. Энэ бол бас бийсэн. Энийг мэдхим байна. Тий. Энийг юу ячсан? Энэ манай Чоколад гов компани маань ажилчтай энэ жил болгоно шинэ жилд бэлэг өгдөг байхгүй. Тэгээ яг үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж над нь яг Golden Gobi энэ набор бэлгэндээ хийчихсэн. Аа тэгэхээр сайн мэдх юм байна. Ялангуяа за тэгээ бинчээ бол ингээд гоё шоколадууд байгаа, самартай шоколадтай гоё үрлүүд энэ төр байгаа шүү. За тэгээ энийг бас нөгөө хүүхдүүд маань цуслан дээр байгаа маргааш гээд ороод ирэх байлгүй дээ тий. Маргааш очиад. Тэгээ хүүхдүүдтэй бас амтархан сайхан хуваач хийдэж амралтынхаа өдрөө сайхан ширэг чимээрээ. За тэгээ баярлаа. За баярлаа. За одоо хоол ихтэн саадлаад явах хэрэгтэй. Цангүй. Машинда дүрүүлээ сууч, баронти шүрүүлээ дарааг бууч, тайзны ард охтууд бас өөрийгөө нууч, тайзан дээр хаалтаа саагч, шаагч, дуулч, клип шиг утааш. За байж өрөө. Энд нэм тохирол авах юм. Окей, окей. Түр амсхи. Golden Gobi. Танаа гэр бүлийн юу нэр хоолд хоол хийхдээ ер нь сайн. А хоол ихтэй хаа сайн шүү дээ. Ер нь хоолыг үлдсэн гамгүй сайхан хийн шүү дээ. Гамгүй сайхан. Тийм. Биш нөө жим байхдаа ер нь бүгчүүд энэ дээ. Ер нь баг хөнгөн талд ороод баасан гоарц уу дээр ер нь баг хамгийн баг хөнгөнтэй болж байгаа. Тийм үү. Биш 102 мөртэй зүгээр юм жинтэ шүү дээ. Тэгээ жингээ нэмэхээс олон жил үздлээ. Аа. Баарсан. Одоо баарсан. Энэ жин яагаад нэмэгдчихв юм бэ? Гэхдээ мэдхгүй дээ. Би онцлогоос болоод. Би онцлогоос болд юм яа. Биний чинь одоо ерөөсө нэмэх гэж одоо олон жил үзсэн шүү дээ. Одоо тэр янз бүрийн нэмдэг барьдаг бүх л юм ийм хэрэгжилж үзсэн юм. Янз бүрийн тэр уур витамин ч одоо уугаад чинь шүү дээ. Тэр манай гамбах, манай багш хүртэл нам царгалж дээ нэмэхгүй бүр орон хондтны хүртэл 100 грамм арих уулгаж унтуулж үзсэн шүү дээ. Тэгээд явд болт. Арих авч өгөөд нам гороо унтуудаа нэг 100 грамм уучих. Тэгэл тэр цоол яраад чинь нэмдэг. Тэгээч орох шүү би. Тэгээд одоо би бүр болсон. Одоо бүр чинь нэмхээ орлохгүй байсан. Озон динчинээс чинь юм хчих юм динчинтэй барилдаад сурч байгаа. Баас уу харц бол танаас баг хөнгөн бах тий. Ойролцоо юм. Баг ойролцоо хаа. Баг ойролцоо хаа. Намар нэг оолцсон чинь надаас жоохон хөнгөн байж магадгүй юм ярьсан үний мөрөн. Аа, ер нь ойролцоо. Ойролцоо ойролцоо гэдэг. Тэг ер нь төл жин нэмдгүү тийм онцлог гэдэг бас байдаг юм байна тий. Сумод ч гэсэн тийм зовлон байдаг юм л шүү тий. Манай нөгөө бас анхны очдог идэж нэг нь жин нэмээгүү тэгээд. Тийм гэсэн. Тий, тэгээд бас за чин нэмж чадсан гоо та ингэж болийгээд зодог тавьчихсан. Биний онцтой юм шүү. Тий, онц. Тэгэхээр турхгаа бол биш шүү дээ. 100 та хүнч турхгаа хүнж байхгүй шүү дээ. Тий, байхгүй шүү дээ. Тэгэхээр чинь бүхчүүд дотроо бас турхгаа дөрчих. Тийм байна. Бүхчүүд дотроо бол хөнгөндөө болчих чадсан. Тэгэхээр манай сумын заанууд ч бараг 110 гэлтэй болчихсон шүү дээ. Хамгийн наад. Тий, заатална. Тэгэхээр интернет дээр суугаж хөнгөндөө болчих. А тэгээд гэр бүлийн хүмүүс манай батцэг бол бас таргалуулах гэж бол нэлээ хаалаар бас. Нэлээ үтсэн. Бараг. Одоо бараг. Юу н хөдөө гадаа явж байхад одоо гэр бүлээрээ амраад явж байхад тийм ээ. Хүүхдүүдээ аваа заахаа явдаг л байлгүй дээ тийм ээ. Ингээ явж байхад юу н хэрийн хооланд бол та хэрв. Аял цугаалгаар явж байхад бол бас тоо шинэ бол барьчихна тийм ээ. Өө барьлаа бид нар чинь 80 цугаалгаар сайхан явна. Аа. Энэ зүйл бид гэж чинь манай гэр бүлийн хитэн сайхан найз байд. За. За таа бүхчүүд. Тэгээ таа бүхчүүд одоо болгоны Батэрд нь очив. Аа. Амар жаргал очив. Зихний хүүн очив. Уурангай Наранбаатар, Жалаагийн Нарбаа аймгийн арслан, манай Алтан шигээ арслан. Төв аймгийн Батцаахан, манай найз Нарангар, бид үүсэн 10 гаруй хоног аяллаа. За, за, за. Бөөнөр үүсэж байна. Хүүхэд нь 20 гаруй. Аа, хоёр нохоотой тас. Бас болоог. Яа. Ирчүүд нь 14 төлөө. Мм. Тэгээ томчууд нь 14. Тэгээ хүүхдүүд нь 20 гаруй та. Нэг анги явдаг байх юм шиг. Тэгэхээр хоолыг бол өчнө гэдэг чинь бужигнуул шүү дээ. Тэгдэм байх тий. Нэг өдөр ирчүүдэрээ хоол хийлээ. Хүүхдүүдээ тайлаа. За, ерөөсөө нэгч гар орох. Гар орохгүй гэдэг тасаага сайхан тоглол. За. Бид чинь цайг нэг зөөгөр хоол ин хийж байна. Бараг дөрөв тав төглөө хоол хийж байна. Аха. Ямар ямар хоол хийдэг лээ энэ төр чинь одоо. Өлөө ашиг хийсэн, шүлтөө хоол хийж байна. Хүүхдүүдэд тосны хоол. Аха.
мах чамж байгаа бүгд өнтчөөс ангийн юм аа хурд тоол хийж за за энэ дэс хой хол гэж бид хэлсэн аа янз янз энэ дэс хой хосооч тэгвэл нэг хонь гаргалаа бид үтсэн нэг хонь гаргалаа гидсэн ингээл чанаал гидсэн чинь гоо сэмж үлдэхгүй байх шээ суул дээр хоп хос амьдралдаа юусаа хонь гидсдэг үлдэхгүй байх сайн энэ зүйл хаалаа амьдралдаа юу ч юу зүр ингээл зүр шүүрэ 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 том жижиггүй шүүрэл идэдгүй ч хаалга тий гизг үзээ хамаалт хамаалт тий шүтэн буудаа хийгээд тий ч цаг яг хаалга тий өгөөж явах тий өстө сайхан яг гон за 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 тэгээд айл гэрийн эцэгтэй одоо сайхан хамттай бол хэдүүлээ амтрахын хэдий сайхан боллоо за сайхан боллоо за сайхан боллоо За хоол амттай байлаа. Сайхан хоол ордоо ялсан байлаа. Сайхан байна. Хоол өнөө таны хэлдэг үнэн биш үү? Мундаг сайхан хэлдэг биш үү? Тэ? Хоол сайхан. Тэгэл одоо хоол сайтай эцэгтэй их нэртэй байхаар тэгээд ер нь хоолнд нь явчихдээ биш үү? Хүний гадар хол бол явахаар нь хоолоо сандаг тий. Тий шүү дээ. Тэг ёо. Гэртээ сайхан их нэр хоол хэлдэг хэсэг л. Би ч бас өөрөө бас хоолнд гайгүй хийдэг үс юм. Одоо тэр сүулт бас их залхуу болж байна. Ажилтай их нэртэй. Тэгээ манай охин том болсон бас нөгөө. Аа, тус орцсон. Тус орцсон. Би ч бэлтгэл хийж яваад төхөөрөмжөөр охинлоо сонгочихсон ээж нь ажилтай. Тэгээ манай охин тийм хаал хийж ивэл. Аа, тэгээд охин минь хаал хийцсэн тус. Манай хүүд 8 байна. Аа, за тийм л байна. Тэгээд бас бэлтгэл сургууль хийгээд ороод ирэхэд хаал таарч сайхан шүү. Үнэ шүү дээ. Охин том байх юм тийм. Охин том байх сайхан байна тийм. Айлын том охин байх тийм. Ер нь бэлтгэл сургуульд тэмцээн уралдаанд явна гадшаа дотгошоо гэдэг ингээд явна. Хамгийн холтой ер нь одоос хэр удаа гэрээсээ хол явчихав. Тэр үед бол жигкен хоолоо санд мэз. Биш одоо тэмцээн уралдаан уралдаан гэж явчихав. За. Хамгийн олон хоног одоо ажиллаар биш хэлийн зэрэг ажилладаг. Аа. Тавилж байгаа хүн. Тэр чинь хоёр өнгөрдөг хавар биш хил ажиллалаа шүү дээ. За. Гэрээс хамгийн олон хоног ажиллаараа. За тэр чоно сайхан хэлээ мандаа шүү. Монголоос хэд дөрөнг хэлэг. Оо, бүр тастаад дөрөв чинь. Бүр тастаа, бүр харуул даа, бүр. Оо, зөө зөө. Мөрөн сум гэж. Оо, баруун тал. Баруун хамгийн хамгийн баруун талын хэл дээр очсон. Тэгээд нэгдүгээр тастаа. Жигэртэй харуул гэж бодоо. За, цагруу би ахт төслөс. Цагруу би дарахт нэгдүгээр тастаа. За. Хамт олон сайхан хүлээж авч. Сайхан дээр харуул даа төч. Тэр яг ямар шугамаар тэгж ер нь харуул руу очиж. Тийм хуцаар ажиллах. Нөгөө хавар цэрэг татдагдаад цэрэг халагдахгүй нөгөө хүч сулардаг юм байна л да. Аа. Тэр өөрөөр цастаа өөр. Тэрэн дээр нэмэлт хүч яагаад энэ хот Улаанбаатар хотын харьяаны байгууллагуудаас энэ томилтоор явд юм байна. Нэмэлт зэрэг нэмэлт хүчээр. Манай 208-д улсаас албар энэ жил анх удаа. Тэр бүлэг тамагдаж 6 бүх явсан шүү дээ. Янз юм байна. Ууст хэл дээрээс янз сай. Өглөө гараал. Мөртөө дөө мөртөө ягундаа ягунд ингэ явчихсан шүү дээ. Цэргийнхэн дөрмөр ингэ л ягаад дөрмөрөө л сайхан явчих тий. Сайхан бидсэн. Би сайхан ингэ хэлийн цэргийнхэн том байгуулт ороод тэгэх юм сайхан байгуулгын буйн нар чинь хэлээ манаа үзчихлээ. Тэг илээ. Тэг хэлийн цэргийн том буйн сайхан байгуулт. Би анх 2013 онд Сумын зам би хэлийн цэргийн нэрдээс барилд анхны юм цолыг би авчихсан. Оо тийм тийм. Би хэлний зэрэгтэй их холбоотой гэсэн. Тийм байна. Буянтай байгаад. Билэгшээч явах гэж байна. Тийм. Яхын цол хэлний зэрэгт орж байгаад чаавал. Тэгэл 17 онд цэргийн наадам төрүүлж. Аа. Тэг 17 онд би анх 17 онд би анх хэлний зэрэгт орсон юм. Аа. 17 оны 2 сард тушаалгаар хэлний зэрэгт ороод тэгээд 6 сарын хэд цэргийн наадам төрүүлээ. Төрүүлээд. Тэгээд би цолтой болоод чиглэлээд Тэгээ 21-нд дараа улсын цол аваад. За за. Танд та мундаг ээлтэй юм шиг тийм байх шүү. Мундаг ээлтэй байгаад шүү тийм. Тэгээд дэвжээч гэсэн юм ерөөсөө яг тэр юунда бас бэлтгэл хийдэг тийм. Тэр манай бидний зэргийн хөвчөөс бол орон дээр бэлтгэл хийдэг тийм. Бүгчүүд нь цогц 3 дуу төр болгон тэнтэй. Аа. Нийт хам одоо хамтарсан бэлтгэл. Бүхний бэлтгэлийг ер нь одоо 7 хоногт одоо наадам төхөөд ирэнгүүт ер нь нэлээд шахаж эхлэх үү. Ер нь дээ намраас наадам дуусаад наадмынхаа маргаасаас барагдах хэл дараагийн бэлтгэл орж байна. Тэгэл яг гормоор л тэгэл яг хийдгээр нь тэгэл 7 хоногт
зарим нь 3 үндэс хийж, зарим нь 2 хийж. Тэгээд дундуур нь 2 хүчний бэлт. Хүчний бэлт хийх. Тэгээд гүйл цараа тэгээд уул мөнгө яг энэ юм. Чанга байл. Та нарын хүчний бэлт хийж харахаар өмнөөс нь бүр өстө. Заримдаа огшим орч юм шиг. Заримдаа бүр ёо халширмаач юм шиг. Хүчний бэлт хийж ороо ирэх гэж бас нэлээ ядарч өдөрч үе хэдэн тоног наар цааш нүргэж хэдэн. Аас л чанга байл шүү те. Ерөнхийдөө бол яг танай спорт хорооноос бас нэг сайхан зүйлийг санаачлаад хийсэн гэж би сургад уулсан. Тэр тухайга та нэг сайхан төлөвлөж яасан тоглолт хийсэн юм уу та тийм ээ? А манай хамтаач дивжэнэс хийсэн. А дивжэнэс юм тийм ээ. Сайн уу энэ 20 цайрын үед ч бас дэглэм юугаас сахиад манай хамтаач дивжэний бүхчүүд урлагийнхаа за гавьяд уттай нийлээд та утгын урлагийн бүх зод хүмүүс оролцсон тийм ээ. Хандвийн тоглолт хийсэн. Хандвийн аюулгүй сэтгэл хөдлөл. Баярлалаа гэсэн. А баярлалаа юм уу тийм ээ? Аймгийнхаа хүүхдийн зүрхний тасарт юм юу байдг вэ? Зүрхний аппарат гэнэ үү? За, зүрхний аппарат. За, за. Тото чухал юм. Хамгийн чухал юм. Нейрон зүрхний аппарат гэсэн юм. За, нейрон зүрхний аппарат. Тийм юм авч өгөө. Тэгээд спорт комплекс байх тийм тал нь тийм том төслийн хүрээнд тийм хандлын тоглолт хийх. Манай бүхчүүд бүгд оролцсон. Урлагийн гавьяат бол бүгд оролцсон. Сайхан тоглолт болоод төлөөсөөр бүгдлөөсөөр гарсан баг шүү. Дуу хоор гэснээр сар нэг зү сайн орчлоо. А манай Хишибатар Бачингийн дуулдаг бичлэгч бол YouTube-ээр нэлээ явдаг юм тийм ээ. Нэлээ явдаг шүү. Ваа бас мундаг фоло молов төө үзэлт мэлт нь амар лаг яв. Их сайхан дуулна. Сүлэлдэн уула холын хаалаас анаажсэ хүнгийн далгад нуурами. Сайхан дуулдгийг бол бүгд бүгдээр мэднэ. Тэгээ яг өнөөдөр одоо бас энэ нэг өргөө гэртэн чи ингээд яг доктор суугийн залуучууд ирээд байгаа юм шиг боловч эн чинь бас одоо Монголын олон мянган үзэгчд танаа гэрээ сайхан ороод гарч байна. Тэгээд энэ бүхний миний сайхан хүндлээд одоо би бас наши хараа нэг сайхан аяв хариулчихвал тун таатай байна. Боловчтой байх. Болгүй яах вэ? Болгүй. Дуу доктортай. Дуутай. Манай ах дүүс ер нь аав ээж ах дүүс ах нар ер нь бүгд сайхан дуулна. Тэдээс мортын дүү оо сайхан. Ер нь сайхан дуул найр майрын дээр найр ерөөл тавны уртын дуу сайхан дуул. Аа. Зааны сайхан аа ярьчихдээ. Сайхан нутгийнхаа тухай чандын нутгийнхаа дуу бол. Заа. Дүрэс үзэж байгаа чандын сүм гарны уугуул суул иргэдтэй. Аа. Чандын нутгийнхаа сүлд дуу. За. Дуул сонирхолё. Харуул өндөр алтайн уландаа хаурин шоошиг эрдэдэби харуултан досух алтай минэхо хартави мин бараймахо дэлгэн нутгийнхаа хурсан дээр за хөл хорооны дэглэм одоо шангатсан байдал руу бас дүгүй сайхан шилжлээ. Тэгээд үзэгчт маань бас хэдий бас яг бүр хатуу хөл хорооо дохтоогоогүйгээд бас тайвширч болохгүй. Одоо бол бас тархалт улам өндөр явагдаж байгаа. Улам хэцүү байгаа. Ийм учраас одоо иргэд маань үзэгчт маань бүгдээрээ сайхан ариун цэврийнхаа дэглэмийг чанд баримтлаад үйл ажиллагаануудаа одоо хянамгаа байж бүгдээрээ бас энэ нэг ахтар тахлыг бас нэг хамтын хүчээр сайхан давчих юмсан гэсэн бодолтой байгаа шүү. Тэгээд
ийм үед бас бидний бас гэртээ ямарчсан зочлох боломж олгосон танаа гэр бүлийнхэн бол маш их баярлалаа. Сайхан зүйлийг ярьж суулаа. Хонсон бол бүр одоо өшөөд их зүйлийг одоо ярьж хуучлагсан байлаа. Тэгээд нэвтрүүлэг маань одоо бас яг цар тахалтай холбогдуулаад хонохгүй байгааг би танд уулзахтаа хэлсэн тийм ээ. За тэгээд манай нэвтрүүлгийн бас ивент итгэгч одоо Beauty Japan Cosmetics гэдэг одоо Японы гоо сайхны бүтээгдэхүүнийг Монголд одоо аль бизнесийн онцгой хэрэгтээр оруулж ирдэг нэг юм байгуулга байна. Юу нэг ямар нэгэн ажил үйлс одоо сэвэн тэтгэгчдгүүгээр тийм ээ. Туршлахад их хэрэгшилтэй байдаг шүү дээ тийм ээ. Тийм болохоор одоо манай нэвтрүүлэгтэй байнгын хамтран ажилладаг ивент тэтгэгч байгууллагуудтай бас бүгдээрэнд нь баярлалаа гэдгээ илэрхийлье. BGC Golden Gobi. За ингээд энд их гоёо. Энд их гоёо гэдэг шүү дээ. Юу нэг бөхчүүд гоо сайханд анхаарна зү тийм. Анхаар л байхгүй. Сайн анхаарна шүү. Энэ жишээс байнгын бэлтгэл сургалт байнгын хөлөрн хөлөрн ингээд нар салхинд бас гарч гүүн ингээд тэг ин арьс хуурайш нь янз бүр болно тийм. Бүгхээрээ л бүдүү мар байхгүй шүү. За энэ бол хэрэглэн шүү. Сэгэн шүү. Энэ Японы ков гэдэг одоо алдарт 110 жилийн түүхтэй улаан өнөөтэй савн гэж одоо алдартай. Японд бол маш алдартай юм савн байгаа. Энэгээр бол одоо гаар, нүур, бие одоо бүх зүйлээ угааж болно. За энийг ингээд танд бас үг. За энэ дотор бол одоо зөвхөн ирчүүд л угаах ёстой тий. За тийм ээ тий. Ирчүүд угаах ёстой шүү дээ. За энэ дотор бас мөн одоо биеийн саун бага бас одоо арьс чийгшүүлэх зорилготой. За мөн одоо энэ маш гоё маскнууд бас байгаа. Мөн арьсанд одоо тэжээл чийгшлүүдийг өгөх. За ингээд энэ гарын бэлгийг танд болон танаа гэр бүлийнхэн зориулъя. За баярлалаа. Beauty Japan Cosmetics. Төгс үтсэлэн тэгэр эрэлтэн. BJC. Makeup төгжөгч Mist. BJC. Тэгэд Монгол бүх юм босоо цагаан хэмэр. Монголын мань арт төмний үргэлж сайхан дэшиг тэтгэж ивэж явах болтугай. Бүх байна гэдэг өөрөө их нэр төрийн сайхан хэрэг юм. Бөхчүүдтэй бас ингэж уулзч ярихад үнэхээр сайхан хүмүүс байдгийг бол би одоо бас зах сухаас нь мэдрээд байгаа. Та бүхний цаашдын одоо бас өндөр спортын замналд амжилтанд одоо өндрөөс өндөр амжилт бүх үзэгчтэй хүмүүс хүсэн ерөө. Тэгэд одоо эрт ирээд эрт явах ч бас хэвгүй байх юм. Одоо тэгээд яалтч нөгөө нэвтрүүлгийн манд одоо нөгөө зочлох юу хугацаа маань ингээд болсон байна. Тийм бас хараад ингээд морд идэв. За баярлаа ингээд. Тагал үз юм тоолонд уран бүтээл өндөр амжилт хүсье. Аа. Тэгээд одоо танаа тандаа нэвтрүүл бол одоо Монголын ард түмний бас хайртай нэг үз дуртай нэвтрүүлэг нэг орсон дох баяртай байна. За тэгээд танаа гэр бүлд цаашдын ажил хөдөлмөрт бүх үзэгчдийнхээ өмнөөс өндөрөөс өндөр амжилт хүсье. Ерөө яаж чаргал хамгийн сайн сайхан бүхэн одоо тараа бүхэнтэй үргэлж хамт байх болтугай. Тэгээд дараа сайхан эргэж дуулсан ерөө төвшлээ. За тэгээд за манай зочдсон баярлалаа. Дараа тухтай яриарэ хоноорой. За тэг энэ цаг хугацаатай сайхан болцсныхаа дараа хэвлэлээ бас нэг лагер маа гэж юм уу те. Сайхан асуу хүүхдүүдтэй болж байгаа хонхон ирэх байлгүй. Тэгээд 100 жилийн ойгороо зодглох байлгүй. Зодглох яах вэ? Тэгээд тийм ээ. Тэгээд спортын өндөр амжилт хүсье үрээд сайн барилт дээрээ. Баярлаа. За. За баярлалаа. За баярлалаа. За сайн суучаа. Баярлалаа. Баярлалаа. Далдаараа манаха. Баярлалаа. Баярлалаа. За.